За энэ анхны ардчилсан сонгууль бол байнгын ажиллагаа дараалал байгуулагдсан 25 жил байгаад тохиолд өршөөл үзүүлэх тухай хуулийг хэрэгжүүлсэн ажлын хэсгийн тайлан хэлцэж байгаа. За энэ хууль нь заагдсан зарим зүйл анги шин 5-4-ээр шүүх ямар шийдвэр гаргаж байгааг бид нар бас мэдмээр байгаа юм. Томьёол энэ чинь шүүх өршөө сүгэ гэдэг шийдвэр гаргаж ийн үү? Эсвэл аль эсвэл өөр ямар процесс ямар шийдвэр гаргаж ийн гэдэг. Тэгээ энэ бас хувь хүнтэй холбоотой юм яригдчих магадгүй учраас энэ асуудлыг хаалттай хэлцэх санал оруулж байна.